Манай хөтөлбөрийг сонгогч байгаа та бүхэнд баярлалаа. Монгол банк Азийн хөгжлийн банктай хамтран бага түнтэй төлбөрийн системийн бүрэн шинжилэн нэвтрүүлжээ. Ингэснээр төв банкар дамжуулан олгож байгаа хүүхдийн мөнгийг төрийн сангаар хүргэх боломж бүрдсэн, баталсан журмаа сарахад хөрөнгө бүрэн байрсан тохиолдолд нийгмийн халамжийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагаас ирүүлсэн хүүхдийн мөнгө олгох нэрсийн жагсаалт төлбөрийн хүсэлтийг үндэслэн арилжааны банкны банкнд хүүхэд бүрийн дансанд сар бүрийн 20-ны дотор байршуулах юм байна. Үүнээс гадна нэмэгц зөвлөлтийн албан татврын суглаа, арилжир ноос ноолуурын урамшуулал, цалин, тэтгэвэр тэтгэмж зэргийг төрийн сангийн данснаас шилжүүлж байгаа харуулжээ.